За, эхлээд 916 тэрбум төгрөг хийж байгаад дараа нь 3 сарын дараа 1.9 их 80 болоод тэр нь бол хүчин чадал нэмэгдсэн. Дараагаар нь нөгөө үер ус энэ тэр гээд гүүрэн байгууламж болоод 2.3 их 80 болсон. Ингээд том болчих. За, энэ хооронд л магадлан хийгдлээ. Магадлан хийхдээ урьдчилсан зураг төсөл гэдэг юм дээр тулгуурлаж хийлээ. Магадлан нь болохоор зэрэг одоо шаардлага хангахгүй байна гэсэн ийм дүгнэлтийг хэлээд байна. За, тэгээд тэр магадлан дээр нь тулгуурлаад, урьдчилан зураг төсөл дээр нь тулгуурлаад барилга угсралтын EPC гэрээг FIDIC стандартаар хийчихжээ. Гэрээ хийчээд 500 тэрбум төгрөгийг шилжүүлсэн юм байна. За, түрүүн тэр сонгон шалгаруулалт нь бол за тэнд нэг гарсан ажлын хэсэг, засгийн газрын хэр хэрэглэх газар дээр ажлын хэсэг бол хуульд нийцээгүй болсон гэж үзэж байгаа юм байна. За, тэр нь ингээд деталь шалгалт нь явж байна. 500 тэрбумын урьдчилан төлбөрийн баталгаа нь хуурамч юм уу, жинхэнэ юм уу гэдээ бас нэг нээлттэй асуудал байна. Үндэсний аудитын газар Магнас. За, бид нар <clears throat> баталгаатай холбоотой асуудлыг бас за нэгдүгээр санхүүгийн зохицуулахаар эрх бүхий байгууллагаас тодруулга авсан. За, дээр нь <clears throat> гадна байгаа байгууллагын үйл ажиллагаа чиг үүрэг нь энэ чиглэлийн одоо эрх бүр зөвшөөрөл эрх байгаа эсэх асуудлаар лавлгаа авахыг <clears throat> гадны улсын элчин сайдын яамаар нь өөрөөр нь дамжаад авах гэсэн боловч одоо бидэнд бас боломжгүй байна гэсэн ийм хариу өгчөөд байгаа юм. Тэгээ бид нар энэ талаар хууль хяналтын байгууллага шалгаж байгаа учраас тэгээд энэ хүрээд үндсэндээ хязгаарлагдсан гэсэн үг. Тэгэхээр энээс цаашаа бол бид нар юм бол яаж чадахгүй байгаа. Нарийвчилж үзэж чадаагүй байгаа л гэж ийм тэгээ одоогийн байдлаар. Тэр бол ерөөсөө ямар ч хяналтгүй явд юм байна гэсэн дүгнэлтэнд хүрч байна. Яг үнэндээ. За, би тэгээд үндэсний аудитын газраас асууя. Энд ингээд жишээлбэл 3 сарын дотор 900 гаруй тэрбум төгрөгөө 1.9 их 80 болгоцсон байгаа юм. Тэгээ энд бол ямар ч магадлал хийгдээгүй гээд энд ингээд бичсэн байгаа даа. Тэгээд нөгөө төсөв өртөг нэмэгдэх асуудал бол энэ дээр бол бүр гамшиг юм шиг байна. Үгүй аргагүй шүү дээ. Зураг төсөвгүй юун дээр үндэслэж дүн тавиад байгаа нь тодорхойгүй. Магадлал хийлгээгүй байна гэдэг чинь. Тэгэхээр энэ дээр та нэг хариу өгөөд өгөөч. Үндэсний аудитын газар Магнас. За, бид нар сэдвээр аудит хийгээд, гүйцэтгэлийн аудит хийгээд одоо 6 сарын 30-нд эцэслэж тайлангаа бол одоо төсвийн байнгын хороо холбогдох байгууллагуудад өгнө. За, одоо яг бол асуудлын бүртгэл танилцуулагдаад, шийдлүүдийн одоо шийдэл танилцуулагдаад шалгагдагч байгууллагаас санал тайлбар аваа явж байгаа. За, дээр нь бид нар холбогдох одоо асуудлуудыг хууль хяналтын байгууллагатай хамтраад ингээ мэдээлэл өгөөд ингээ хамтарч ажиллаж байгаа. За, саяын магадлалтай холбогдуулаад өмнө нь гишүүд бас асуусан юм билээ. За, энэ эхний магадлал 2016 оны 5 сарын 18-нд 594.8 тэрбум төгрөгөөр зам тээврийн хөгжлийн төвөөс магадласан. За, дараа нь 2024 онд 916.3 тэрбум төгрөгөөр мөн одоо тодотгож магадлалыг зам тээврийн хөгжлийн төвөөс хийсэн. За, ингэж явж байгаад 1.9 тэрбум төгрөг болох буюу 2025 онд болвол зам тээврийн хөгжлийн сайд нийслэлийн засаг даргын хамтарсан энэ шийдвэрээр дээр ийм 1.9 их 80 гэсэн төгрөгийн төсөв өртөг гарч ирсэн. Энэ бол магадлагдаагүй байсан. За, ингээд энэ талаар бол бид нар холбогдогч байгууллагуудаас тайлбар одоогор аваагүй, тайлбар ирүүлээч гэж сууж байгаа. За, ингээд хамгийн сүүлд 2025 онд хот байгуулалт барилга орон зайчуулалтын сайдын тушаалаар орон тооны бус экспертүүдийн ажлын хэсэг байгуулах тухай ийм тушаал гараад ингээд одоо 2.3 их 80 төгрөг болгож ингэж одоо магадласан байна лээ. За, ингэж магадлахдаа болохоор зэрэг зам тээвэр барилга хот байгуулалтын сайдын 2011 оны хот байгуулалтын баримт бичиг боловсруулах зөвшөөрлөх экспертиз хийх журам гэж байдаг. Энэ журмыг бариад тэгээд ТЭЗҮ урьдчилсан зураг төсөвт магадлал хийх чиг үүрэг бүхий ажлын хэсэг гэж ингэж байгуулсан байна лээ. За, тэгэхээр эндээс бид нар юу гэж дүгнсэн бэ гэхээр зэрэг энэ урьдчилсан зураг төсөв гэдэг ойлголт болвол зөвхөн төр хувийн хэвшлийн түншлэлийн хууль дээр байдаг төсөл хэрэгжүүлэхэд тавих шаардлаган дээр түншлэлийн төслийн одоо урьдчилсан болон нарийвчилсан техник эдийн засгийн үндэслэл гэсэн ийм томьёолол юу нэр томьёо байдаг. Энэ хүрээнд ингээд концесс түншлэлийн хүрээнд энэ асуудал анх сэд одоо санаачлагдаж явсан юм билээ. За, ингээд сүүлдээ бол нийслэлийн төсвөөс шийдэгдэхээр ингээд гараад явцсан. За, ингээд манай одоо эцэслэсэн дүгнэлт гараагүй ч гэсэн зүгээр урьдчилсан байдлаар одоо танилцуулагдсан байгаа нэг би дүгнэлт хэлэхэд төслийн ТЭЗҮ урьдчилсан зураг төсөл төсөвт магадлал хийсэн нь хууль тогтоомжид нийцээгүй чиг үүргийн давхардал ойлгомжгүй нөхцөл байдлыг бий болгож салбар хоорондын уялдаа холбоо хангагдаагүй, төслийн нарийвчилсан тоо хэмжээнд зөрүү үүсэх, төсөв өртөгт өөрчлөлт орох, хяналт хариуцлагын тогтолцоо алдсан байна. За, ингээд бид нар хоёр сайдад бол одоо урьдчилсан байдлаар хоёр зөвлөмж өгөхөөр бэлдсэн. Нэг нь болохоор зэрэг хот байгуулалт барилга орон сууцчлалтын сайдад магадлалын ерөнхий дүгнэлт барилгын ажлын төсөв өртгийн нэгдсэн товчоонд туссан зарим ажилд төсвийн эксперт магадлал хийгээгүй байхад баталгаажуулсан хууль тогтоомжийг мөрдөж ажиллаагүй буруутай албан тушаалтанд хариуцлага хүлээлгэх гэсэн нэг ийм байдлаар урьдчилсан байдлаар бид нар асуудлын бүртгэл танилцуулсан байгаа. За, зам тээврийн сайдад болохоор төсөл арга хэмжээний ТЭЗҮ зураг төсөлд магадлал хий гэдэг энэ чиглэлийн нөгөөд хийхдээ салбарын хууль тогтоомж норм стандартад нийцүүлж нарийвчилсан зураг төсөлд магадлал хийх гэдэг ийм байдлаар урьдчилсан байдлаар бол бид нар асуудлыг тавьсан байгаа. За, ер нь бол барилгын хууль, эрчим хүчний хууль, замын авто замын тухай хуулийн энэ зураг төсөл гэдэг ойлголтууд зөрүүтэй. За, дээр нь ТЭЗҮ-ний талаар нарийвчилсан зохицуулалт байхгүй. Та сая магадлал хийлгэсэн дээр хүртэл асуудал байна гэж унших шиг боллоо гэж ойлголоо, тийм үү? Тоо нь зөрүүтэй. Энэ аль магадлал вэ? Алин дээр хийсэн? Тэр 2.3 их 80 дээр хийсэн магадлалыг хэлж байна уу юу? 15. Хамгийн сүүлд 2025 онд хийсэн энэ барилга хот байгуулалт барилга орон сууцчлалтын сайдын тушаалаар баталсан орон тооны бас экспертүүдийн ажлын хэсгийн энэ магадлал хийсэн байдал дээр бид нар саяын дүгнэлтийг гаргасан. Өөрөөр хэлбэл төсвийн эксперт магадлал хийгээгүй байхад баталгаажуулжээ гэсэн ийм юу бол бид нар гаргаж тавьсан байгаа. А ер нь бол энэ замын байгууламжтай замтай холбоотой энэ зураг төсөв дээр бол зам тээврийн сайд бол зам тээврийн хөгжлийн төв нь магадлал хийх ёстой байсан гэсэн ийм одоо юу байгаа харагдаж байгаа. Баярмаа гишүүн. Тэгээд хийгдээгүй, хийгдсэн ганц нэгэн тоо моон зөрүүтэй хийх ёсгүй байгууллага хийчлээ гэж ойлголоо. Одоо хууль гэж ер нь байгаа мó үгүй гэдэг асуулт дахин дахин тавигдаад байна л да. Энэ магадлалаар 960 916 тэрбум гэж гарчихсан. А гэтэл 2025 оны 3 сарын 18-ны өдөр болохоор барилга хөгжлийн төв 2.3 их 80 гэж гаргачихсан. Тэгэхээр энэ яг хэн магадлал хийх ёстой байсан төсөв юм бэ? 2025 онд зам тээврийн сайд Дэлгэрсайхан, за нийслэл хотын захирагч бөгөөд Улаанбаатар хотын захирагч Нямбаатар, за Хянсан нийслэлийн замын хөгжлийн газрын даргын албан үүргийг түр орлон гүйцэтгэгч Одбаяр, за боловсруулсан хот төлөлт судалгааны институт орон нутгийн өмчит аж ахуйн тооцоололт үйлдвэрийн газрын даргын албан үүргийг түр орлон гүйцэтгэгч гээд Амартүвшин нарын одоо ийм хамтарсан нийслэл Улаанбаатар хотын зүүнээс баруун чиглэлд хэвтэй тэнхлэгийн Туулын урдны замын барилга угсралтын ажлын урьдчилсан техник эдийн засгийн үндэслэл батлах тухай гэдэг ийм одоо тамга тэмдэг бүхий шийдвэр байгаа. За, энийг бол бид нар одоогийн байдлаар бол шийдвэр гэдгээр нь тайлангийн төсөлдөд тусгаад явж байгаа. Энэ дээр одоо яг дэлгэрэнгүй тайлбар болон одоо нотлох зүйлийг бол ирүүлэхийг хүссэн боловч яг одоо үндэслэл бүхий тайлбар бол нэгдүгüрт ирээгүй байгаа. За, хоёрдугаарт нь зам тээврийн яаман дээр бол энэ талаарх одоо нөгөө архивд нь бас баримтын үзлэг хийхээр энэ ажил хийгдэх дутуу явж байгаа гэсэн үг. За, энэ Туулын урдны зам маань анх болвол зам тээвэр дэд бүтцийн асуудал хариуцсан орлогч, за Улаанбаатар хотын ерөнхий архитектор болон нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газрын дарга, эдийн засгийн хөгжлийн яам гудамж төсөл гэдэг одоо нэршлийн доор энэ төслийн хүрээнд 2014 онд бол анх хэсэгчилсэн байдлаар магадлал хийж баталгаажуулсан байдаг. За, энэ 14 онд бол 7 удаагийн магадлал хийгдсэн. За, 16 онд бол зам тээврийн хөгжлийн төв нэгдсэн төсөв өртгийн тооцооны газрын хөгжлийн төв маань бол 594 тэрбум төгрөгөөр бас магадласан байдаг. За, 2024 онд зам тээврийн хөгжлийн төв Туулын урдны замын барилгын ажлын шинэчилсэн төсөв гэж магадласан. За, энэ нь бол 916 тэрбум төгрөгөөр бол магадлал хийж баталгаажуулсан байдаг. За, ингээд хамгийн сүүлд нь бол барилгын хөгжлийн төв буюу 2025 оны 3 сарын 18-нд одоо магадлал хийж баталгаажуулсан. За, ингэж магадлал хийхдээ засгийн газар буюу ерөнхий сайдаас өгсөн чиглэлийн дагуу магадлал хийж. Баталгаажуулсан. За, тэгэхээр аудитын явцад бол зам тээврийн хөгжлийн төв эсвэл барилгын хөгжлийн төв аль нь одоо магадлал их ёстой вэ гэдэг талыг бол нийцлийн талаас нь судалж үзээд, за, аудитын тайлангийн төсөл дээр бол тусгасан байгаа. Зам тээврийн яам мөн өөрөө энд хариулаач. Энэ зам тээврийн сайд энд оролцох эрх бүхий субъект мөн юм уу, биш юм уу? За, зам тээврийн сайдын тухай бол тэр гаргасан шийдвэр нь өөрөө хууль зүйн хувьд бол хүчингүй учраас энэ шийдвэрийн талаар дэлгэрэнгүй тайлбарыг зам тээврийн яамнаас өгнө гэж бодож байна. За, 2016 онд зам тээврийн хөгжлийн төв төрөмж үйлдвэрийн газрын авто замын тухай хуулийн 11-р зүйлд заасан чиг үүргийн хүрээнд Туулын хурдны зам буюу 33 км, за, 4 эгнээтэй 3.2 км гүүрэн байгууламжтай зураг төслийг 594 тэрбум төгрөгөөр магадлалсан байдаг. За, мөн 2024 онд мөн тухайн төслийн төсвийг нь шинэчилж дахиж магадлалсан байдаг. Тэр нь 2024 оны 11 сард. За, тухайн үеийн зураг төсөл зохиогчоор бол MCPC GRKK хувьцаат компани бол зураг төслийг зохиож манай байгууллага дээр зураг болон төсвийг магадлуулсан байдаг. За, 2025 онд тухайн төслийн зураг зохиогч нь өөрчлөгдсөнтэй холбогдуулан тухайн зураг төсвийг дахиж зөвхөн зургийг нь магадлалсан байдаг. За, энэ нь өөрөө 2025 оны зам тээврийн яамны шинжлэх ухаан технологийн зөвлөлөөс гаргасан зөвлөмжийн 3 дугаар зүйлд заасан зураг төслийг магадлал гэсний зөвлөмж болгосны дагуу зураг төслийг зөвхөн зургийг нь магадлалсан байдаг. Тэр нь болохоор өөрөө ТЗҮ-ний буюу урьдчилсан зураг төсөв буюу техникийн зураг төсвийг магадлалсан байдаг. Төсвийг бол магадлаагүй байна. За, барилгын хөгжлийн төв Туулын хурдны замтай холбоотой 2025 оны 3 сарын 18-нд ЕД 0316 доров 2025 гэсэн Туулын хурдны замын техник эдийн засгийн үндэслэл урьдчилсан зураг төсөвт бол одоо магадлалын дүгнэлтийг гаргасан байдаг. За, энэхүү дүгнэлтэнд бол одоо сайдын тушаалаар 2025 оны 1-р сарын 24-ний өдрийн орон тооны бус экспертүүдийн ажлын хэсэг байгуулах тухай сайдын 27 дугаар тушаалаар, за, холбогдох хууль тогтоомж засгийн газрын тогтоолын хүрээнд бол ТЗҮН-д магадлал хийх энэ ажлыг бол зохион байгуулсан. За, энэ бол Туулын хурдны замын ТЗҮ буюу урьдчилсан зураг төсөв гэсэн ийм нэршилтэй бол гарсан. За, энэ дээр бол магадлалын дүгнэлтээр 2.2 их 80 384 тэрбум 13 сая 846 мянга гэсэн ийм урьдчилсан тооцоолол байна гэсэн ийм дүгнэлт гарсан. За, энэ бол яг эцсийн энэ төсөв биш. Нийт шаардлагат хөрөнгө оруулалтын хэмжээ нь бол хотын баримт бичиг уялдуулан дараа нь ажлын зургийн шатанд бол өөрчлөгдөж нарийвчлан тооцох шаардлагатайгаар тусгасан гэсэн ийм дүгнэлтэнд бол мөн дурдсан байгаа. Урьдчилсан зураг төсөл дээр үндэслэж магадлал хийсэн гэдэг тий. Урьдчилсан зураг төсөв гэж юм одоо манай хуулин дээр юу байд юм бэ? Энийг би дараа нь асуумар байгаа. Миний одоо санаж байгаа техникийн зураг төсөл, инженерийн нарийвчилсан ажлын зураг төсөл гэж байгаа байх. Урьдчилсан зураг төсөв дээр магадлан хийж болдог юм уу? Барилгын хөгжлийн төв төсөв хийсэн, зам тээврийн хөгжлийн төв болохоор тоо хэмжээ магадлан хийсэн гэдэг. За, энэ төсөлд өртөг бол зүгээр томсгосон үнэлгээгээр буюу хөрөнгө оруулалтын тооцоо гэх юм урьдчилсан тооцоолол учраас яг нарийн энэ эцсийн дүн биш ээ. Дараа нь бол ажлын зургийн шатанд бол одоо нарийвчилсан төсвийг бол дахиж магадлалаар бол оруулах шаардлагатай. Энэ бол техник эдийн засгийн үндэслэл дээр магадлал хийсэн гэж ойлгож байна. Тэгэхээр техник эдийн засгийн үндэслэлээр урьдчилсан магадлал дээр үндэслээд нарийвчилсан зураг төсөл байтугай худалдан авалт хийгээд 500 тэрбум төгрөг төлсөн байгаа дээ шүү дээ. Гэрээ байгуулаад ажил эхэлсэн. Нэг номер дээр нэмэх юм байгаа юу? За, нэг номерын микрофон нээж. За, зам тээврийн хөгжлийн төвийн захирал Оюунболд. За, 2025 оны 1 сард захиалагчаас үндсэндээ тухайн зураг төслийг дахиж магадлалд оруулах хүсэлтийг ирүүлсэний дагуу зураг төслийг урьдчилсан зураг төсөл буюу та яг таны хэлдэг техникийн зураг төсөл дээр магадлал хийсэн. За, манай зам тээврийн сайдын баталсан авто зам замын байгууламжийн зураг төсөл магадлал хийх журам дээр бол мөн яг хоёр үе шаттайгаар магадлалдаг. За, техникийн зураг төсөл, нарийвчилсан зураг төсөл гэдэг. За, тухайн захиалагч нь өөрөө өөрсдөө тавих шаардлага, захиалагчаас тавьсан шаардлагын дагуу тухайн техникийн зураг төсөл буюу урьдчилсан зураг төсөл дээр нь магадлалын үйл ажиллагааг зохион байгуулсан байдаг. За, 2016 оныхоос ялгагдчихж байгаа юм уу яг хэлж байгаа шиг 6 эгнээ. 9 км гүүрэн байгууламжтай болж өөрчлөгдсөнтэй, за мөн зураг төсөв зохиогч автор өөрчлөгдсөнтэй холбоотой дахиж магадлал хийсэн л гэсэн. Зураг урьдчилсан зураг төсөв буюу техникийн зураг төсөв гэж та яриад байна шүү дээ. Тэгэхээр тэр техникийн зураг төсөл гэдэг чинь урьдчилан зураг төсөл мөн юм уу? Мөн. Тийм хуулийн тайлбар байна уу? Хууль биш, журмаараа манай нөгөө магадлал хийх журмаараа тэгж хоёр үе шаттайгаар магадлал хийж болно гэж заасан байдаг. За мөн журмын 9-ийн 4-өөс яг томоохон гэж байгаа юм уу? Техникийн гэж байдаг. Урьдчилан зураг төсөл гэж үг бий юу? Байхгүй. Байхгүй. За 14 дээр нэмж хариулъя. Магадлалын талаар би дэлгэрэнгүй хэлчихгүй бол бас за 2024 оны 11 сарын 19-ний зам тээврийн хөгжлийн төвийн 509 доров 2024 гэдэг магадлалаар бол таны асуугаад байгаа 916.3 тэрбум төгрөгийн төсвийг бол магадалж баталгаажуулсан. За дараагийнх нь 2025 оны 3 сарын 18-ны 316 доров 2025 буюу барилгын хөгжлийн төв одоо 2.3 их 80 төгрөгийн төсвийг магадлалаар баталгаажуулсан байдаг. За дунд нь буюу одоо тэр зам тээврийн сайд нийслэл хотын захирагчтай хамтарсан шийдвэрийн дагуу гэдэг дээр бол магадлал хийгдээгүй 1.9 их 80 төгрөгийн одоо төсвийг баталж өгсөн. За энэ төсвийнх нь дүнгээрээ өөрөө нөгөө тендерийн одоо нөгөө үнийн дүн болоод ингээд цаашаагаа явсан гэсэн үг. Туулын хурдны зам тендер шалгаруулалтыг бол 2025 оны 4 сарын 23-ны өдөр зарласан байгаа. За 2025 оны 7 сарын 4-ний өдөр бол 4-ний өдөр 15 цаг 58 минутанд үр дүнг оруулсан. Төрийн худалдан авах ажиллагааны систем дээр ямар нэгэн гомдол гарсан гэж бүртгэгдээгүй байна. За тэгэхээр юу вэ гэхээр нөгөө 5 алдарт 500 одоо тэрбум төгрөгийн урьдчилгаа төлбөрийн асуултыг л асуучмаар байгаа. Ингэж одоо нөгөө Huan билүү Хайван ч билүү тэр General Construction гээд хятад компани нийслэлийн замын одоо газар хөгжлийн газарт эргүүлсэн бичгтэй. Бичиг нь 4 сарын 3-нд 350.9 тэрбум төгрөг нь зарцуулалт хийгдсэн. Үлдсэн 149 тэрбум төгрөг нь хүлээлтийн байдалтай ийм зарцуулалт явцсан гэсэн ийм тайланг эргүүлсэн байж тээ. Энэ дээр яг энэ тоо бодит юм уу? Үнэхээр мөнгө нь өргөдөө дууссан уу? Эргэж олж авах боломжгүй юу? Захиалагч тал маань буюу манай тал хэр хяналт тавьсан бэ гэдэг ийм тов тодорхой ганцхан асуултыг л асууж. Нийслэлийн замын хөгжлийн газрын дарга Одбаяр. Тэгэхээр гүйцэтгэгч талаас эргүүлсэн бичгээр бол нийт зарцуулалтын тоог бол зөвхөн одоо бараа захиалга байдлаар бол ашиглана гэж байгаа. Тэгэхээр яг хэдэн төгрөгийн зарцуулсан байдал энэ дээр бол хууль хяналтын байгууллага бол шалгагдаад явж байгаа. 500 урьдчилгаа төлбөрийн асуудалтай холбоотой юм дээр. Тэгэхээр энэ дээр яг шалгагдаад явж байгаа тал дээр бол тодорхой хариулт бол өгөх бол боломжгүй байгаа. Хятадын тэр гүйцэтгэгч шилжүүлсэн мөнгөнийх нь нэлээд хэсгийг нь зарцуулсан гэсэн мэдээлэл ирсэн байна л шүү дээ. Тэгээд тэрэн дээр одоо яах юм? Нягтлах, төсөв батлах юм ажил орно гэсэн үг үү? За. За гэрээний хэрвээ гэрээ цуцлагдвал яах вэ? Гэрээний нөхцөлийн дагуу төс төлбөрөөс бол гарсан зардлыг бол гүйцэтгэхийн тооцоолж олгосон урьдчилгаа төлбөрөөс суутхан нь нэхэмжлэх боломжтой гэж байгаа. Тэгэхээр яг одоо ингээд хууль хяналтын байгууллага шалгагдаа явж байгаа учраас хэдэн төгрөг зарцуулсан зарцуулаагүй гэдэг нь бол мэдээлэл манай байгууллага дээр чи бид ил тод хэлэх бол боломжгүй байгаа даа. Тэгэхээр хууль хяналтын байгууллага өөрсдөө дүгнэлтээ гаргаад ирсний дараагаар тэрийг бол тодорхой гаргах боломжтой. Та зүгээр зарчмыг тайлбарлаад өгдөө. Тэр чинь 500 тэрбум шилжүүлсэн урьдчилгаа төлбөр дараа нь нэг ажил хийгээд нөгөө ажил хийсэн компани чинь тэдэн төгрөгийн юм бид нар хийцэн байна гээд нэг бийл ирүүлнэ те. Тэгэхээр тэндээс юуг нь суутгаад хэдийг нэмж төлөх юм, тэр томьёог нэг тайлбарлаад өгч. 6 номер. Тэгэхээр урьдчилгаа төлбөр маань нийт төс өртгийн 21.2% урьдчилгаа төлбөрийг бол 21.2% дээр бол өгж байгаа. Тэгэхээр нийт гүйцэтгэлээс авах юм бол хийсэн гүйцэтгэлээсээ 21.2%-ийг бол суутгаад гүйцэтгэл дээр өгнө гэж байгаа. ФДК-ийн гэрээгээр. Тэгэхээр энэ дээр бол хийгдсэн ажлуудаа мөн ялгаахгүй гүйцэтгэлээр олгоно. Гүйцэтгэлээр олгохдоо 21.2% тухайн бүрийн гүйцэтгэлээс суутгаж олгоно гэсэн үг. Одоо 500 тэрбумыг төлчихсөн. Тэндээс чинь 300 нь бид нар үрцэн юм а гэд хэллээ гээ. Тэгэхээр 300-ыг нь үрцэн юм а гэд хэлэхээр хэрвээ тэр нь үнэн бол одоо батлагдвал гэсэн үг шүү дээ. Батлагдах юм бол. Манай тал дээр 500-аас суутгуулах юм уу? Эсвэл тэр 300 гэж байгаагийнх нь 20%-ийг нь 500-аас суутгуулаад үлдсэнийг нь дахиад 200 гэдэг манайх төлөх үүрэгтэй болно гэсэн үг үү? 6 номер. Тэгэхээр урьдчилгаа төлбөрөд хэрвээ энэ дээр ямар нэгэн байдлаар бэлтгэл арга хэмжээ хийгдээд, бэлтгэл арга хэмжээн дээр хийсэн нийт ажил дээр бол дахин төсөв гаргана л гэсэн үг. Яг хэдэн төгрөгийн ажил, ямар ажил хийсэн гэдгийг гаргаж иж энэ дээр нийтдээ хэдэн төгрөгийн 500 тэрбумаас яг бодит гүйцэтгэлээр нь л бид нар үнэлж гаргана гэсэн үг. Тэгэхээр бодит гүйцэтгэл яг хэдэн төгрөгийн ажил хийгдсэн бэ гэдгийг бол дахин магадлах шаардлагатай л гэсэн үг. Тэр үнийн дүнгээ 500-аас хасаад болов уу? Хасаад болов. Эсвэл тэр үнийн дүн чинь тэр үнийн дүнгээс 20 хэдэн хувь гэлээ урьдчилгаа нь 20%-ийг нь л 500-аас хасаад үлдсэнийг нь Монголын тал төлөх ёстой юм уу? За, энэ дээр яг 500 тэрбум төгрөгийн урьдчилгаа өгсөн байгаа бол урьдчилгаа бол явж байгаа. А хэрвээ гэрээний үүргээ биелүүлээгүй ч юм ийм байгаа тохиолдолд бол гэрээ цуцлах эрх аль нэг талаасаа хэрвээ үүссэн тохиолдолд арбитрийн шүүхээр бол шийдэгдэж байгаа. За, арбитрийн шүүх дээр орж арбитрийн шүүх биш. Тэгэхээр энэ асуулт нь нөө штэ. Зүгээр л тэр хэдэн төгрөг өрсөн мөрсөн намайг томьёог нь асууад нь штэ. Мөнгө урьдчилгаа гээд 500 төлсөн байна. Урьдчилгаа чинь 20% гэлөө. 20%. 21%. За, тэгээд ямар нэгэн ажил хийсэн гээд нөгөө компани чинь бийл өглөө. Тэгэхээр манай тал тэр бийл нь тэр 500 тэрбумаас хасагдах юм уу? Эсвэл ирсэн тэр тооцооны чинь 21% нь л 500-аас хасагдаад үлдсэнийг нь Монголын тал төлөх үү? 6 номер. Хэрвээ ажил хийгээ явах юм бол бийл нь 500 тэрбумаас хасагдаад явна гэсэн үг. Гүйцэтгэгч талын. Бүтнээрээ хасагдах юм уу? Тийм. Бүтнээрээ хасагдана тий. За, над чинь гэрээний заалтан дээр бол надад арай өөр юмаар би ойлгосон шүү. Энэ дээр шинжээчдээс энэ дээр харсан хүн байна уу? Урьдчилгаа төлбөр яаж товлох явах ёстой талаар. За, энэ талаар тэгвэл дараа нь тодруулъя да. China Highway Group хугацаа эдэрсэн өргүү тухай тодорхойлтыг өөрөө гаргаж ирүүлсэн байна. За, энэ 500 тэрбум төгрөгийн урьдчилгаа олгоцсон гэж байгаа тий. Энэ урьдчилгааг бүр яг ямар эргэцэн үндэслэлээр, за тэр нэг баталгаа гэж зүйл яваад ирсэн, яг тэр нь одоо ямар баталгаа байсны үндсэл дээр ямар эргэцэн үндэслэлээр олгосон бэ? За, тэгээд тэр 350 тэрбум төгрөгийг нь аль хэдийнэ зарцуулсан гээд нэг жагсаалт гаргаад ирсэн тийм мэдээлэл байгаа даа. За, тэр жагсаалтан дотор яг нэг тодорхой зүйл заалтыг нь онцлмоор байна. Байгаль орчны хамгаалал, археолог, палеонтолог угсаатны зүйн судалгаанд 8.4 тэрбум төгрөгийг зарцуулсан гэсэн мэдээлэл байгаамаа. Нийслэлийн замын хөгжлийн газар одоо хоёр. Тэгэхээр шинжлэх ухааны академид гүйцэтгэгч компани маань археолог, палеонтолог болон түүх угсаатан зүйн судалгаа хүсэлтүүдээ 26 оны 20 дугаар сарын 27-нд бол археологийн бол хүсэлтээ бол хүргүүлсэн байгаа. За, палеонтологийн хүсэлтийг бол 2025 оны 12 дугаар сарын 16-ны өдөр хүргүүлсэн байгаа. За, ингээд хурал нь шинжлэх ухааны академи дээр болохоор тухайн зөвлөлийн хурлынхан гишүүд нь ихэнх нь бас ингээд нас өндөр болсон, байхгүй болсон ингээд шалтгаанаар болоод 2026 оны 4 дугаар сард бол гишүүдэд цуглуулад албажуулаад хүсэлтийг нь албажуулаад гэрээгээ хийж тайлан дүгнэлтээ 2026 оны 5 дугаар сарын 6-ны өдөр албажуулсан гэдэг бол тайлбарыг ирүүлсэн байгаа. За, түүх угсаатан зүйн хүрээлэн дээр бол 2026 оны 4 дугаар сард бол мөн шинжлэх ухааны академиэс зөвшөөрлөн гараад одоо тайлангаа хийгээ явж байгаа. Арай баталгааж амжаагүй байна гэдэг тайлбарыг бол хүргүүлсэн. Тэгэхээр саяны тэр археолог, палеонтолог угсаатны зүйн судалгааны талаар бол соёлын өвийн үндэсний төвөөс 4 сарын 22-нд ирүүлсэн баримт бичиг дээр бол тийм ямар ч бүртгэл байхгүй байна гэдэг. Тэгэхээр та хэд ингээл юмыг ингээ араас нь хийгээд ах юм. Энэ бүх одоо судалгаанууд чинь өмнө нь хийх ёстой байсан байхгүй. Тэгэнгүүт ингээд нэг араас нь нэг юм цаас бөглөж байгаа юм шиг тэгээд нэг юм хууль бус зүйлүүд хийгээд байгаа даа. Citibank, NA Hong Kong банкны имэйл ирүүлсэн боловч зээлийн мэдээллийн сангийн тодорхойлолттой адилхан баримт бичгийг ирүүлээгүй. Тендерт оролцогчийн санхүүгийн баталгаа чадамжийн тухайд Гуандун мужийн Денги инженеринг батлан даалт ХХК-аас олгосон зээлжих чадварын батламжийг тус тус ирүүлсэн. Харилцагч банкны дансны үлдэгдэл арилжааны банкнаас зээл авах боломжтой тухай тодорхойлолтыг ирүүлээгүй. Ижил төстэй ажил гүйцэтгсэн туршлагын хувьд China Highway Group нь. 2008-аас 2017 онд Мозамбик улсын төмөр замын их засварын барилгын ажлыг гүйцэтгэсэн. 2014-өөс 2019 онд Сербийн E763 хурдны замын төсөл, 2015-аас 2024 онд BAIA өртөө Луандагийн нисэх буудлын төмөр замын хажуу шугамын ажил, Мозамбик Тяньжин Group нь компани нь Мозамбикийн төмөр замын засвар Сербийн хурдны замын төсөл, хоёрдугаарт Луандагийн нисэх буудлын төмөр замын хажуу шугамын төсөл гэсэн ажлуудыг хийж гүйцэтгсэн гэдэг мэдээллийг ирүүлсэн боловч сая дурдсан хоёр түншлэлийн компани ирүүлсэн таван ажлаас дөрөв нь тухайн ажлыг хийж гүйцэтгэсэн гэх комиссийн акт дүгнэлт байхгүй, материал дуртуу шаардлага хангаагүй гэсэн ийм дүгнэлтийг хийснийг та бүхэнд танилцуулъя. Баярлалаа.